Сайн байцгаана уу? За энэ удаагийн мэргээр маань танд ямар шинэ эхлэл, шинэ зүйл ирж ийн вэ гэсэн сэдвтэй мэрэг байна. За ингээд таныг өөртөө хамгийн их татж байгаа хүзрийг сонгорой. За нэгдүгээр хэсгийг сонгосон хүмүүсийнхээ онцлогтой орцгоё. За тэгэхээр энэ хэсгийг сонгосон хүмүүс маань болохоор илүү одоо тийм хайр дурлалтай холбоотой ингээд хүмүүс байх гэдэг. Одоо жишээлбэл өнгөрсөнд ингээд ямар нэгэн тийм өөрөө л илүү тэр хүндээ илүү донтсон, илүү сэтгэл гаргасан, хайрладаг байсан гэдэг ч юм уу те. Ингээд тэр харилцаа холбооноос болоод үнэхээр ингээд өөрийнхөө бие даасан байдлаа алдсан, эсвэл мөнгө санхүүгийн хувьд ч юм уу тэр хүнээсээ үнэхээр юм хамааралтай байдаг тийм харилцаанд ингээд орж исэн ингээд хүмүүс байх гэдэг. Тэгээд одоогийн байдлаар тэр хүнээсээ ингээд өмнөх хүнээсээ салцсан ч бай, салаагүй одоо хамт байгаа ч бай, ерөөсө гол ингээд энерги нь болохоор өөрийгөө ингээд хангалттай хайрлаж бөөцөлж чадахгүй байгаа гэд хүмүүс байна. За жишээлбэл одоо өнгөрсөнд ингээд аа тэр хүнгүүл бол ингээд та амьдарч чадахгүй юм шиг санагддаг ч юм уу. Эсвэл ингээд тэр хүнээс ингээд мөнгө санхүүгийн байдлаар ингээд айгуу тийм хамааралтай болцоод идэг гэсэн. Эсвэл тэр хүнтэй ингээд хамт байхаар цаанаасаа л ажил төрөл бүтэхгүй мөнгө санхүүгээр айгуу тийм дорой байдаг гэсэн гэдэг ч юм уу тийм ингээд нэг хүнтэй ингээд харилцаа холбоонд ингээд байсан юм байна л та. Энэ хүнээсээ одоо салцсан ч гэж болно, салаагүй ч гэж болно. Одоогийн энерги дээр ерөөсөө эмпрос хатанхан гэдэг үзэр эсэргээрээ харж гарч ирж байна гэдэг нь тэр хүнээсээ одоо салцсан ч бай, салаагүй ч бай, эсвэл ингээд салцсан ч гэсэндээ тэр хүнийхээ энергиэс ингээд гарч чадахгүй, өөрийгөө хангалттай хайрлж чадахгүй, бөөцөлж чадахгүй, өөрийгөө нийт тавьж чадахгүй, өөрийгөө жоохон үнэлэх одоо тийм үнэлэмж одоо ингээд жоохон буурсан, өөрийнхөө ингээд амар гой үзэсгэлэнтэй үнэхээр тэр гой хувилбар дээр ингээд хурж чадахгүй байгаа. Тийм одоо ингээд хүмүүс байгаад байна гэж гарч ирж байна. Тэгээд жишээлбэл ингээд одоо зарим эмэгтэй хүмүүсийн маань хувьд ингээд баг ингээд хүүхдтэй болсноос хойш илүү ингээд дорцсон гэдэг ч юм уу те. Үнэхээр тийм харилцаа байна. Эсвэл би л илүү тэр хүнд ингээд илүү хүчил өгдөг гэсэн харилцаан дээр илүү хичээдэг байсан. Одоо ч гэсэн хичээсээр байна. Одоо ч гэсэн ингээд энэ харилцааг уг нь дуусахгүйгээд авч явах гад хичээж ийн. Гэтэ надад өндөө үнэхээр ачаад 10 толоод байна. Намайг хаяа ингээд үнэхээр өвдөгж ийн. Би ингээд өөрийгөө сонгоё гэвэл үнэхээр энэ харилцаа холбоог ингээд орхихоос өөр ингээд аргагүй юм шиг уг нь ингээд мэдрэгддэгэ санагддаг гэдэг ч юм уу тийм хүмүүс байгаад байна гэж гарч ирж байна. За тэгээд та бүхэнд ирж байгаа ингээд дараагийн шин зүйл, гой зүйл нь ингээд шинэ эхлэл юу байна вэ гэж гарч ирэхэд яалч аргагүй дурлагсад гэдэг үзэр гарч ирсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр ирээдүйд ингээд танд ирж байгаа шинэ эхлэл, шинэ гой зүйл нь юу байна вэ гэхээр яалтч аргагүй үнэхээр таныг ингээд хайрладаг гэдэг маш гоё юм харилцаа холбоо, хайр дурлал байна гэж гарч ирж байна. Тэгээд одоо дурлагсад гэдэг үзэр дээр хоёр хүн хоёулаа ингээд бие биенийг ингээд тэрвэрсэн байгаа даа штэ. Өмнө нь ингээд та тэр хүн дээр ингээд амар их ингээд одоо хичээл зүсгэл гаргадаг. Танд энэ харилцаа амар хэцүү байсан байхгүй одоо жишээлбэл тэр 10 ширхэг амар том баглаатай ингээд сарнаг ингээд дааж одоо дагууд явж байгаа хүний хүзрэн доор нь юугээ бичсэн байна вэ гэхээр хайр дурлал угаасаа л айгуу тийм хүн тачаа авч явж байгаа юм шиг мэдрэгддэг. Гэхдээ ялангуяа илүү ингээд one sided таал илүү их хичээл зүтгэл гаргадаг. Таал илүү хайртай энэ харилцаа холбооны хөдөлгөөн хичээдэг бол ингээд гиснээ энэ сарнаг ингээд авч явах гээд та ингээд хичээж исэн ч гэсэндээ үргэлж энэ сарнааны ингээд өргөсөн ингээд таныг ингээд өвтгсөөр байх болно. Илүү таныг ингээд өвтгөх болно гэдэг тийм одоо мессеж гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо байгаа эсвэл өмнөх ингээд харилцаар ингээд харж хүлээж байгаа гэдэг ч юм уу тэр ингээд харилцаа холбоо тэр ингээд одоо харилцаа холбоо үнэхээр ингээд танд хэцүү байсан хэцүү байгаа та энэ тэр харилцааг ингээд болгож бүтээх гээд авч явах гээд одоогийн байдлаар авч явах гээд тусам таныг л илүү ингээд өвтгөөд таал улам илүү ингээд час гээд яг гоо зарим харилцаа жоохон анзаарахгүй байж болно тэгсэн мөртлөө нэг юм час гэсэн жоохон ингээд гомдолтууд мэдрэмжүүд байдаг штэ. Намайг ингээд
би одоо энэ хүнтэй сууснаас хойш өөрийгөө жоохон мартаад байна да гэдэг ч юм уу. Эсвэл би ингээд өөрийгөө нэх гоё тийм хайрлагдсан байгаагаар ингээд нэг сая мэдрэхгүй байна да гэдэг ч юм уу. Эсвэл бүр worse бүр ингээд илүү ингээд муу төгсөн ч гэж болно. Бүр үнэхээр ингээд таал илүү хичээсараа та өөрийгөө ингээд хайрлахаа болоод мартцсан. Ингээд нэг харсан чи өөрөө үнэхээр ингээд хинч болоод үлдсэн байдаг ч юм уу те. Тийм ингээд одоо харилцаа холбоо байна. Тэгээд байсан байна. Одоо ч гэсэн үргэлжлээд явж иж болон зарим хүмүүсийн хувьд одоо ч гэсэн мартаагүй жоохон болгож бүтээх гээд ингээд туулна аваад яваад идэх те. За тэгээд бас нэг энэ харилцаа холбооны илрэл одоо ямар байдлаар бас ингээд энэ харилцаа холбоо үнэхээр болохгүй юм шүү гэдгийг ингээд гэдэг зүйл ингээд илэрсэн байна уу? Юугаар илэрсэн байна вэ гэхээр мөнгө таны одоо мөнгө санхүүгээр одоо тийм илэрсэн байна гинэ. Илрээд байна. Одоо үнцэнд хүрэх үүд хаалга одоо мөнгө санхүүгийн үүд хаалга гэдэг үзэл эсрэгээр гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд өнгөрсөнд ингээд зоосны 9 эмэгтэй үзэрч гэсэнд эсрэгээр харж гарч ирж байна гэдэг нь үнэхээр энэ харилцаанаас болоод за нэг бол ингээд та тэр хүнээс мөнгө санхүүгийн хувьд амар нэг мэдсэн чинь амар хамааралтай болсон байсан. Эсвэл хоёрт өмнө нь амар тийм амжилттай хүмүүс байж байгаа тэр хүнтэй ингээд харилцаалбанд орсноос биш нэг мэдсэн чинь л ингээд ажил төрөл мөрл ингээд мөнгө санхуугаас ингээд бүтгээ болцсон. Өөрөө та өөрөө ингээд доройтсон байгаад байдаг. Та өөрөө л илүү тэр хүнийг ингээд юм мөнгө санхуугаар илүү өгөөд ивент тгээд исэн гэдэг ч юм уу те. Тийм зүйл байж болж ийн эсвэл гурав дахь нь болохоор өмнө нь ингээд та зүгээр өөртөө ингээд үнэхээр өөртөө зүгээр л хань хаагаад өөрийгөө чинь үнэхээр мөнгө санхүүгээр тэтгэхтэй ингээд хань болох ингээд би үнэхээр ингээд ганцаарч байна. Би үнэхээр ганцаараа баймаргүй байна гэсэндээ тэр хүнтэй энэ хүнтэй ингээд холбогдсон чинь ингээд тэр энэ хүн нь одоо жоохон буруу хүн биш таардаг ч юм уу. Танд ингээд хайр халамжтай ингээд таныг хүсэж байгаа тэр гоё харилцааг үнэхээр мэдрүүлж чадахгүй ингээд байгаа хүн байгаад идэх ч юм уу. Тийм хүмүүс одоо ингээд байна. Тийм одоо ингээд мөнгө санхүүгийн одоо тийм жоохон одоо дороотол гэдэг ч юм уу тийм сөрөг зүйлс ингээд бас энэ харилцаанд тагаа тас ингээд гарч ирсэн мэдрэгдсэн байна гэж гарч ирж байна. Эсвэл ингээд таны одоо өөрийн чинь хүрч чадах ингээд гоё потенциал хүрч чадах ингээд тур гоё мөнгө санхүүгийн амжилт гэдэг ч юм уу тэнд ингээд хүрхээ хойшин тавьсан. Энэ хүнээс болоод ингээд өөрийнхөө амжилтыг ингээд хойшлуулад хойшин тавиад идэх ч юм уу. Тийм зүйлс ингээд үнэхээр байгаад байна гэж гарч ирж байна. За тэгээд тэгтээ ирээдүйд ирж байгаа шинэ эхлэл, шинэ гоё зүйл нь үнэхээр таныг чин сэтгэлээсээ одоо хайрлах, үнэхээр бүр ингээд таныг би ч гэсэн чамд хайртай, чи ч гэсэн надад хайртай гэдэг үнэхээр тэр гоё хайрыг мэдрүүлж чадах, таныг нандинах, үнэхээр бүр ингээд дурласад үзэг гарч ирж байна гэдэг чи одоо баг таны баг л юм заяаны хан юм шиг ингээд одоо тийм ингээд хүн байна гэж гарч ирж байна. За тэгээд YouTube дэх уншлага нь болохоор ингээд дуслаа. За тэгээд үргэлжлүүлээд болохоор нэмэлт дээр ингэж асууя гэж бодож байна. За үнэхээр одоо өнгөрсөндөг хүн нь ч юм уу эсвэл одоо харилцаанд холбоотой байгаа энэ хүн нь ирээдүйдээ үнэхээр ингээд таныг хайрладаг болох юм уу? Энэ гоё ирж байгаа хайр дурлал нь үнэхээр өнгөрсөндөг юм уу? Одоогийн ингээд хүн нь юм уу? Тэр хүн нь мөн үү гэдгийг асууж үзье. Эсвэл үнэхээр ингээд шинэ хүн ирж гинөө, шинэ хүн байна уу гэдгийг асууя. Тэгээд энэ хүн одоо жишээлбэл энэ хүнтэй уулзрахын тулд таны зүгээс яах хэрэгтэй вэ? Энэ харилцаа холбоог энэ хайрыг мэдрэхийн тулд таны зүгээс яах хэрэгтэй вэ? Тэгэд хэдийгээр хугацааны дараа энэ зүйл энэ гоё хайр танд үнэхээр ирж гинэ вэ гэдэг цаг хугацааг нь асууж үзээд тэгээд нэмэлт асуудал гарч ирж байгаа хайр дурлалын зөвлөгөө үзэрнүүдийг үзье гэж бодож байна. Тэгээд YouTube дэх уншлага нь одоо тантай таараад үргэлжлүүлээд нэмэлтээ үзхийг хүссэн сэтгэл төрж ивэл нэмэлтээ аваад үзээрэй. Баярлалаа, баяртай. Хоёрдугаар хэсгийг сонсох хүмүүсийнхаа уншлагатай орцгоё. За та бүхний өнгөрсөндөх ингээд энергийг үзэхээр сэлэмний 3 буюу ингээд уйлцаа одоо ингээд сууж байгаа юм битээ үзэр гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнгөрсөнд бол ингээд та бүхний амьдралд бол яг тийм та бүхнийг шархлуулах ямар нэгэн зүйл ингээд тохиолдсон байна. Зүрх сэтгэлийг шархлуулах одоо хасаа харилцаа ч юм уу эсвэл яг ингээд амьдрал нь болж чадахгүй байгаад үнэхээр ингээд хүн эм ороод готраад ингээд нэг уйлаад суумаар ингээд нэг юм уюуд байдэн штэ гэртээ ингээд эм ороод уйлаад суумаар уюуд гэдэг ч юм уу тийм зүйл ингээд үнэхээр ингээд тохиолдсон болсон байгаа байхгүй ингээд зүрх сэтгэл жоох ингээд час хийлгсэн одоо тийм гомдлууд гэдэг ч юм уу эм орол тийм зүйл болсон байна. Тэгтээ
яг ингээд сүүлийн 3 сарын хугацаанд ялангуяа энэ өнгөрсөн одоо энэ 3 дугаар сард айгүй их тийм та бүхэнд ийм хийлэнг идэгрэл ингээд тэрэн дээр нь явагдсан байна. Яг энэ байдлаасаа бол одоо болохоор яг ингээд үнэхээр ингээд идэгрээд ингээд нөгөө гарч ирж байгаа одоо тийм энергитэй байгаа байхгүй юу ингээд тэгээд одоогийн энерги дээр нь болохоор Wheel of Fortune буюу амьдралын хүртний үзэр эргээрээ харж гарч ирсэн байна. За Wheel of Fortune болохоор Major Arcana маш тийм чухал том утга учиртай үзэр байгаа. Тэгээ өөрөөх нь одоо үзэрч гэсэндээ амьдралын хүртний үзэр ингээд эргээрээ харж гарч ирсэн байна шүү дээ. Азийн хүртч гэж бас хэлдэг. Тэгэхээр угаасаа та бүхэн маань одоо ингээд мэдэрч байгаа биднэрт мэдэрчээж магадгүй яг ингээд ирээдүйд ер нь бол нэг юм одооноос ахуулаад нэг тийм амьдралд чинь угаасаа нэг юм эрг одоо тийм өөрчлөлт ирж байгаа юм шиг ирээдүйдээ нэг тийм амьдрал нэг гой болж бүтгэх юм шиг хүсэл мөрөөдөл чинь ингээд биелэх юм шиг те ингээд нэг юм таныг нэг гой зүйл нэг юм хүлээж байгаа юм шиг тийм ингээд мэдрэмжүүд угаасаа цаанаасаа мэдэрчээж болно мэдэрсэн байж болно. Яагаад гэвэл сая ингээд өнгөрөх 3 сард айгүйх тийм нар сарын хэртэлд гар үсгийн ухралт гээл зүйлсүүд боллоо штэ. Тэрнгээр ер нь нэг тийм жоохон ч гэсэн нэг юм мэдрэмж авсан байж магадгүй. За энийг ер нь нэг тийм даваад гарчих юм шиг байна да. За ер нь нэг тийм илүү гоё амьдрал ч юм уу тийм гоё зүйлс ер нь нэг намайг ингээд ирээдүйд ингээд хүлээж байгаа юм шиг байна да. Ер нь нэг амьдрчих болчих юм шиг байна да гэсэн тийм угаасаа мэдрэмж ингээд зүүн сэв мэдрэмж гэдэг ч юм уу тийм эсвэл амьдралд ирж байгаа тэр нэг гоё эерэг тийм өөрчлөлтүүдийг жоохон мэдэрсэн байж болно. За тэгээд угаасаа тэр нь угаасаа үнэн таны одоогийн амьдралын энерги болохоор Wheel of Fortune амьдралын хүртний үзэр эргээрээ харж байна гэдэг нь таны амьдралыг эргээр өөрчлөх тийм бүр ингээд хувь тавилангаас нь гэдэг ч юм уу тийм ингээд том ингээд ийм өөрчлөлтүүд эргүүлэг ингээд амьдралт нь ингээд одоо яг юм тохиолдох ингээд ийм үе угаасаа ингээд яг явагдаж байна гэж гарч ирж байна. Тэгэхээр яг одоо бол таны амьдралын хамгийн тийм гой үе рүүгээ хадтай үе рүүгээ бас нэг тийм эерэг одоо тийм одоо эерэг урсгал руугаа орох эерэг өөрчлөлт ирж байгаа тийм нэг юм үедээ угаасаа ингээд юм орж байгаа одоо ингээд үе байх гэдэг нь шүү дээ. За тэгээд танд ирж байгаа одоо яг тийм одоо шин зүйл шин эхлэл юу вэ гэд үзэхэд болохоор өөрийн чинь яг сонгосон хүзэр одоо жишээлбэл хүзрэн дээр би айх зуршлаа эдгээгээд тэгээд хайрлах зуршлыг ингээд хүлээж авч байна гэдэг тийм утгатай байхгүй. Тэгэхээр нөгөө айдсын зуршлаа эдгээгээд одоо хайрлах өөрийгөө хайрлах амьдралыг орчлон хороо дэлхийн ертөнцийг ингээд хайрлах хайранд итгэх гэдэг ч юм уу те ийм зуршлыг хүлээж авч байна зүрхэн хүртээ одоо ингээд нээж өгч байна гэдэг тийм утгатай ер нь бол ингээд ийм хүзэр гарч ирсэн байгаа байхгүй. Тэнгүүд хажуу талын нөгөө нэг хүзэрнж гэсэндээ яг адилхан утгатай хүзэр гарч ирсэн. За ингээд сар гэдэг үзэр тэгээ доотлын тайлбар дээр нь энэ хоёр хөөрхөнгөлөг ингээд сартай шөнийн боломжийг ашиглаад өөрсдийнхөө айцыг ингээд даван туулж одоо сартай шөнө ингээд гоё адал явдал хайх шинэ одоо тийм экспириенс адал явдал ирж хайх тэр боломжийг ашиглаад тэгээд нар одоо нөгөө нэг мантахаас өмнө гэртээ одоо эргээд ирлээ гэдэг тийм утгатай ер нь үзэр байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ үзэрн дээр нь гэсэн яг адилхан ингээд энэ хоёр гүлэг одоо өөртөөхөө айцыг даван туулаад сартай шөнийг ашиглаад гоё адал явдал үзээд экспириенс үзээд гоё тийм амар гоё тийм адал явдалтай хөөрхөн байж байгаад ингээд буцаад гэртээ ирсэн ба штэ. Тийм утга байна. Тэгэхээр та бүхэнд маань бүгдээрээ их тийм ямар нэгэн тийм айцаа одоо нэг тийм даван туулах одоо тийм шаардлага байгаад байгаа байхгүй юу. Эхлээд өөрсдөнд чинь жишээлбэл юм зүгээр л наад захын нэг юм өөрийгөө одоо эдгийхээс өөртөө хийлэнг ингээд нэг хийхээс өөрийнхөө өмнөнтэй ингээд нүүр тулгаасаа ингээд айлхүүгээр нүүр тулаад өөрийгөө эдгийх гэдэг ч юм уу те эсвэл зүгээр л юм гэрээсээ гараад хүмүүстэй ингээд нэг юм шигээс айхаацаа ингээд даван туулах гэдэг ч юм уу. Тийм зүйл ингээд эхлээд өөртөөс нь шаардж байна. Тэг хамгийн гол нь ингээд нэг өөртөөхөө дотоод зүр сэтгэлээ ингээд нэг дагаж байна гэдэг дээ штэ. Тэгээд яг ингээд тааруу үзрөөс ирж байгаа шинэ эхлэл шинэ зүйл нь юу юм бэ гэд асуухлаар ялж аргууд савааны боол нэгin сава 3 сава гэдэг дандаа юм сава
гарч ирсэн байгаа хгүй юу. Тараа үзрэнд болохоор саваа яг ийм хүсэл тэмүүлэл, амьдрах энерги, гэрч хүч, passion, мотивац одоо энергийг одоо илэрхийлж идэг. Тэгэхээр танд ирж байгаа одоо тийм шинэ эхлэл, шинэ зүйл болохоор яалтч аргагүй яг юм шинэ хүсэл тэмүүлэл, ирмэлзэл, амьдралын тэр аз жаргал, амьдралыг одоо тийм гээйлгэр харах, амьдрал өөрт чинь тийм аз жаргалтай, баяр баясгалантай одоо санагддаг болох гэдэг ч юм уу тий. Шинэ гоё юм адал явдал, эрч хүч, урам зориг, мотивац, passion одоо шинэ зүйлсийг ингээд хийж бүтээх хүсэл тэмүүлэл гэдэг зүйлсийг өөрт нь ингээд ирж байна гэж харагдаж байна. Яг шууд одоогийн байдлаар тийм биш гэж болно. Шууд ингээл Америк гадуудад зугаалал те ингээл өөрийнхөө ингээд юм хайст ингээд бүтээлч потенциал дээр биш байж ч болно. Хангалттай амьдрал бас ингээд сонирхолтой санагдахгүй байж ч болно. Гэхдээ нөгөө яагаад гэвэл нөгөө нэг юм эдгэрэл ингээд нөгөө нэг одоо хилингийн процесс ингээд нөгөө нэг юм дөнгөж сайхан явагдаж ингээд дууссан байгаа тийм шүү дээ. Эсвэл зарим хүмүүс бол бас одоо хүртэл тэр хилингийн процесс нь жоохон ингээд үргэлжлээд угаасаа явж байгаа бах. Гэтэ ирээдүйдээ нэг ойрын 1 сарын дотор бол яг юм цоошин гой хүсэл тэмүүлэл ингээд орж ирнэ гэж байна. Цоошин гой санаа, идея ч юм уу хүсэл тэмүүлэл шинийг бас ингээд юм сэдэх бүтээлчээр хандах тийм гой урам зориг тий. Зарим хүмүүс маань болохоор бүр яг юм урлагийн хүмүүс маань ингээд илүү тийм гой бүтээлч ингээд өөрөөс нь байдал шаарддаг бүтээлч юм хийхийг одоо хүсдэг онгод энэ төр шаарддаг хүмүүс маань болохоор ойрын 1 сарын дотор үнэхээр ингээд нэг гой юм хийж бүтээмэр санагдаад тий ингээд идея орж ирээд хонгот нь орж ирээд угаасаа ингээд явнаа гэж гарч ирж байна. За тэгээд хоёрт нь болохоор эсвэл өөрийнхөө ингээд зүрх сэтгэлээ дагдаггүй байсан хүмүүс юм шүү дээ. Яг ингээд өөрийнхөө үнэхээр ингээд гоё хиймээр байгаа ингээд юм пашн нь ингээд төрөөд байгаа зүйлийг эхлүүлж чадахгүйсэн хүмүүс маань байгаа л ойрын 1 сарын хугацаанд бол үнэхээр яг юм шин эхлэл ингээд эхлүүлэх хүсэл эрмэлзлээ ингээд шинээр ингээд гоё дагах эхлүүлэх тэр гоё боломж тэр гоё хүсэл эрмэлзэл нь өөрт нь бол яг орж ирэхээр юм шүү боломж нь байна гэж гарч ирж байна. Тэгээд ер нь одоо нэг тийм ойроос одоогоос нэг 3 сарын дотор гэхэд одоо жишээлбэл тэр Эйфелийн цамхагийн өмнө гээд гараа дэлхий зогссон амьдрал нь одоо тийм өөрт нь айгүй тийм гоё таалагдж байгаа би чадлаа гэж байгаа юм шиг ингээд гараа дэлхий зогссон эмэгтэй үзэр нь шүү дээ. Тэгэхээр ойрын 3 сарын дотор ингээд төлөвлөж байгаа өсөж байгаа зүйлсээ бүр үнэхээр ингээд үйл хөдлөл болгоод гээд явж байх нь байна. Тэгээд амьдрал өөрт нь хамгийн гол нь амар гоо сонирхолтой адал явдалтай ингээд нөгөө санагдах нь гинэ. Буцаад ингээд одоо амьдрал ингээд таалагддаг, сонирхолтой санагддаг, амьдралыг гоё enjoy хийдэг, аз жаргал, баяр хөөргийг олж мэдэрдэг. Тэр мэдрэмжинд айл үзээ ингээд хүрсэн гоё энэ тэнэгээр гоё аялаж зугаалаад ч юм уу те. Зарим хүмүүс маань бол үнэхээр ингээд гадаад дотоод явцсан ингээд байхны гадаад дотооддох амьдралаа гоё enjoy хийгээд тэгээд явж явах нэ гэж харагдаж байна. Тэгээд за үнэхээр ингээд цаашдаа ингээд гадаад явж сурыг, гадаад явъя гэдэг тийм хүсэлтэй өөрийнх нь яг үнэхээр ингээд чин зүрх сэтгэлийнх нь одоо хүсэл нь энэ зүйл байлаа гэж бодоход ойрын 1 сарын дотор үнэхээр энийгээ эхлүүлэхэд бас үнэхээр сайн байна. Яагаад гэвэл одоо ингээд энэ Wheel of Fortune амьдралын үрдний азийн үрдний үзэр болохоор яг ингээд таны дэлхий эргээр ингээд байгаа даа штэ. Тийм болохоор таны зүрх сэтгэл яг юу хийж үзмээр вэ? Ямар experience туршлага адал явдал юуг ингээд үзмээр вэ? Хүсэж जैन тэрийгээ яг ингээд хийгээрээ. Тэгээд ойрын 1 сарын дотор бол 1 сараас ахуулаад ер нь их тийм гоё өөрчлөлтүүд мэдрэгдээд одоо угаасаа нөө хавар болоод дулаарч байгаа болохоор буцаад амьдрал ингээд танд гоё ингээд сонирхолтой санагдаад гадаа дотор их тийм гараад зугаалаад явах нэ гэж харагдаж байна. Тэгээ зөвлөгөөний үзэр дээр нь ч гэсэндээ 6 дугаар хүртний үзэр ингээд гарч ирсэн байгаа байхгүй мэлмийн хүрд. Тэгэхээр таны өөрийн чинь зүүн совь мэдрэмж бол таныг өөрөг чинь маш тийм хүчтэйгээр зөв одоо тийм дагуулж явж ирж гин. Тэгээд нөгөө 6 дугаар хүрт яг ингээд юм жоохон болготой болоод ирэхээр агуу тийм айдас overthink их болоод ирдэг байхгүй ингээд юм сүрэг одоо бодол үнэмшилж гэдэг юм уу те эсвэл юм айдас ингээд их болоод манантаад ирдэг. Бодол санаа ингээд манантаад ирдэг. Тэгэхээр өөрийнхөө яг юм дотоод зүүн совь мэдрэмжинд яг ингээд ихтгэлтэй байгаарэ тэрийгээс ингээд сонсож дагаарэ бити ингээд өөрийнхөө яг юм
зөвхөн одоо айдас гэдэг ч юм уу те айдас болон overthinker битгий үнийг одоо маань туулаарай, болонгортуулаарай гэсэн зөвлөгөө бас гарч ирж байна. За тэгээд амьдралд нь өмнө нь ингээд юу ч тохиолдсон байх хамаагүй амьдрах одоо ихтгэл урам зоригтой хүсэл тэмүүлэлтэй байж айдас одоо шаналл ямар нэгэн одоо тийм зүйлээс илүүтэйгээр яг юм гоё зүрх сэтгэлээ нээж өгч хайранд итгэж одоо амьдралыг ч тэр өөрийгөө ч тэр бүх зүйлийг ингээд хайрлах зүйлд гоё зүрх сэтгэлээ гоё нээлттэй байлгаарай. За тэгээд та бүхний хэсэг бол иймэрхүү байлаа. Баярлалаа, баяртай. За 3 дугаар хэсгийн үзлэгийг хийгээд болохоор та бүхний маань өнгөрсөн энержи дээр болохоор аягны 8 гэдэг үзэр гарч ирсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр өнгөрсөнд болохоор та бүхэн маань ямар нэгэн тийм шилжилт хөдөлгөөнийг хийсэн байна. Өөрийн гэсэн бас ямар нэгэн одоо тийм жорныг хийсэн, аяллалыг ингээд аялалд гарсан гэж гарч ирж байгаа байхгүй юу. Тэр нь болохоор одоо жишээлбэл өмнөх хуучин ажилласаа гарсан байж болно. Эсвэл ямар нэгэн улс руу гадаад руу ийш тийшээ ингээд ганцаараа одоо ингээд явсан байж болно те. Ямар нэгэн тийм одоо үйл хөдлөл хийсэн эсвэл хин нэгэн хүнээс салсан, хин нэгэн хүнийг орхисон байж болно. За тэгээд тэр нь гэтээ яг үндэ яг ингээд юу байсан бэ гэхэд тэгэхээр за үнэхээр ингээд Dark Knight of the Soul буюу те яг юм сүнсний одоо хар шүнэн явагдаад үнэхээр өөрт хэрэггүй ингээд зүйлсийг ингээд орхиод явсан, өөрийгөө ирж гахаар үнэхээр явсан байдаг ч юм уу те. Тийм зүйл ээж болж байна. Эсвэл яг ингээд ямар нэгэн тийм үйл хөдлөлгөө ингээд хийснээс нь хойш жишээлбэл хин нэгнээс салснаас хойш гэдэг ч юм уу ийш гадаад руу ингээд ганцаараа ингээд одоо өөрийнхөө журныг хайгаад явснаас нь хойш үнэхээр ингээд ганцаардаад тэр ингээд ганцаараа аялж байх хугацаанд өөрийнхөө журныг ганцаараа хөгөөд явж явах хугацаанд үнэхээр өөрийгөө олж байгаа, өөрийгөө таньж мэдж байгаа гэд өөрийгөө хэн гэдгийг өөрөө ямар одоо тийм сүнсний даалгавартай юу хийх ёстой гэдэг ч юм уу те. Тэр зүйлээ одоо үнэхээр ингээд нөө сүнсний одоо нөгөө нэг одоо тийм сэрэлт явагдаад сүнсний хар шнүүд нь ингээд болоод өнгөрсөн хүн байгаа байхгүй юу. За зарим хүмүүсийн холд өнгөрсөн, зарим хүмүүсийн хол одоо хүртэл баг үргэлжлээд явж байгаа байх гэж бодож байна. Гэхдээ яг одоогийн байдлаар болохоор Савааны Баатар гэдэг үзэр гарч ирсэн байна. Савааны Баатар болохоор яг ингээд одоогийн байдлаар та бүхэн маань эмгээр яг юм хүсэл тэмүүлэлтэй байгаа маань л да. Ямар нэгэн зүйлийг бүтээе, өөрийнхөө одоо тийм зүрх сэтгэл хүсэл эрмэлзлийг ингээд дагаад одоо явъя гэдэг ч юм уу тийм амжилтанд хүрье, тийм хүн болъё гэдэг ч юм уу. Тийм хүсэл эрмэлзэл пашн бол ингээд өөрт нь бол ингээд байгаад байна гэж гарч ирж байна. Хэрвээ байхгүйсэн ч гэсэндээ ойрын хугацаанд бол ерөнхийдөө орж ирнэ. Та бол яг одоогийн байдлаар үнэхээр юм Савааны одоо юм Баатар байх энерги дээр байгаа хгүй. Тийм болохоор одоо болохоор яг юм өөрийнхөө хүсэл эрмэлзлийг илүү одоо даах, бадраах тийм ингээд хүссэн зүйлсээ ингээд хийх, дур сонирхолтой хөтлөгдөх ингээд амьдралд одоо тийм ад жаргалтайгаар хандах гэдэг ч юм уу. Яг юм пашндаа ингээд хөтлөгдөд явах ингээд зүйлсийг одоогийн байдлаар хийвэл зүгээр ээ наа гэж угаасаа гарч ирж байна. Тэгээд ирээдүйд ингэж ирж байгаа танд ирж байгаа одоо шинэ эхлэл танд яг одоо ирж байгаа шинэ эхлэл шинэ зүйл юу байгаа юм бэ гэж үзэхэд болохоор Зоосны Баатар гэдэг үзэр гарч ирж байгаа байхгүй юу. Өмнө нь яг ингээд та яг юм өөрхөн одоо сүнсний жорныг ингээд хөөгөөд ингээд үнэхээр ингээд ажил мажлаасаа ингээд гардаг ч юм уу те. Үнэхээр өөрхөн зүрх сэтгэлийнхаа ингээд аливаа зүйлийг ингээд хийхээр шийдсэн байж болно. Тэгээд одоо хэрвээ та үнэхээр өөрийнхөө ингээд хийхийг хүссэн зүйлсээ ингээд үнэхээр ингээд хийгээд эхлүүлээ тэрнийхээ араас ингээд хөөцөлтөд явах юм бол ирээдүйд танд ирж байгаа зүйл болохоор бол буцаад яг тэр зүйлийнх нь яг юм үржил шим одоо ингээд ирж байна гэж харагдаж байгаа байхгүй юу. Үнэхээр ингээд тэр зүйлээс нь яг ингээд тогтвортой ингээд үржил шимэнд орж ирээд тогтвортой ингээд хорлог мөнгө санхүү нь ингээд орж ирж байна. Эсвэл тэр зүйл нь үнэхээр ингээд тогтворчж идэг ч юм уу. Та яг юм урт удаан хугацааны яг юм өөрхөн төсвөр төвчээр хүч хөдөлмөрөө ингээд тийм түндийг зарцуулаад яваад тэр нь бас ингээд тогтвортойгоор ингээд одоо үнэхээр бивтгэлээ тогтвортойгоор ингээд өрнөж яваад тэрнээс нь бас танд зөрүүлээд яг юм тогтвортой яг юм мөнгө санхүүгийн орлого хашааг үржил юм ингээд танд хүрч чинь ирнэ гэж гарч ирж байна. Тэгээд эсвэл ингээд юу яж болно
Өмнө нь ингээд одоо ийм Dark Knight утасаа үйл тохиолдоод те ингээд сүнсний хаашнууд тохиолдоод амьдралд нь их тийм уналт босолтууд ингээд тохиолдоод яг ийм амьдралын нэг юм доктортой тууштай өрнөж өгч чадахгүйсэн бол одоо л яг ингээд ирээдүйд яг ийм мөнгө санхүүгийн доктортой тууштай ингээд байдал бол амьдралд нь ирж байна гэж гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд зөвлөгөөний үзэр дээр гэхдээ Hermit буюу Даяанчийн үзэр бас гарч ирсэн байна гэдг нь яг одоо цаашдаа ч гэсэндээ би яг ингээд хийм бэ? Би яг юу хийж бүтээмээр байна? Миний ингээд яг хүсэл эрмэлзэл юун дээр байна? Би яг юу хийж бүтээх ёстой? Миний яг ингээд ийм сэтгэлийн дотоод одоо хүсэл эрмэлзэл гэдэг ч юм уу те өөрөөрөө илүү ингээд сайн сонсож чагнаж тэдгээр зүйлсийг хийгэрээ гэдэг тийм зөвлөгөө одоо ч гэсэн ер нь та бүхэнд ингээд дамжуулагдаж гарч ирж байгаа байхгүй. Цаашдаа ч гэсэндээ яг ингээд илүү ийм утга учиртай талаас нь ингээд өөртөө амьдралыг бодоорой. Миний сүнсний зорилго даалгавар юу юм? Би яг юу хийх ёстой юм гэдэг ч юм уу өөрийгөө илүү таньж мэдээд би яг юу хийх одоо өөрөө яг юм хүсэл эрмэлзэлтэй хүн юм. Миний яг passion те яг ингээд яг юун дээр байгаад байна. Тэрийг бас яг сайн бодолцож тэрнийхээ төлөө ингээд зүтгээд ах юм бол тэрнээс чинь яг ирээдүйдээ гоё юм доктортой орлого ч гэсэн ингээд ирэн шүү доктортой байдлаас ингээд ирэн шүү гэж байгаа байхгүй. Тэгээд зөвлөгөөний үзэр дээр нь болохоор суур хүрт нэгдүгээр хүртний үзэр гарч ирсэн байна. Нэгдүгээр хүрт болохоор амьдрах одоо тийм энерги тэгээд одоо зүрх зориг альваг одоо хийж бүтээх зүрх зоригийг одоо тийм ер нь бол илэрхийлдэг одоо хүрт байгаад байгаа байхгүй. Тэгэхээр тань дээр бас нөгөө зүрнүүд дээр нэгөөх тийм савааны баатар, зоосны баатар гэдэг тийм баатар гарч ирсэн байна шүү дээ. Яг тэрнтэй адилхан өөрийгөө яг юм хамгаалагдсан гэдэгт итгээд хүсэл мөрөөдөл аливаа зүйлийг ингээд хийж эхлүүлэх зүрх зоригтой байгаад яг юм гоё баатар хүн шиг ингээд хүсэж байгаа зүйлийнхаа араас ингээд яваарэ гэдэг тийм зөвлөгөө гарч ирж байна. Тэгэх юм бол ирээдүйдээ үнэхээр тэрнээс нь гоё тууштай ингээд мөнгө санхүүгийн байдал те өвчлөлчин бол яг ингээд ирэх гээд байна. Гэтэ энэ болохоор нөгөө нэг ойрын ирээдүйн тийм одоо энерги болохоор ойрын ирээдүйдээ бол яг юм заасны баатар хэмжээнд гинэ яг ингээд доктортой тууштай болоод докторчаад доктортой орлого тэндээс нь ингээд ирдэг болоод гэдэг ч юм уу мөнгө санхүүний яг юм докторчиж ирээд бүр яг ингээд яг холын ирээдүйдээ бол үнэхээр ингээд заасны хаа маа ч юм уу те тэр хэмжээнд ирж хурж очиж болно. Ойрын ирээдүйдээ бол үнэхээр яг ингээд юм заасны баатар хэмжээнд яг байхаар байна. Гэтэ энэ болохоор ингэж байгаа байхгүй юу? Юг морин болохоор яг ингээд юм алхамаар одоо ингээд нөгөө нэг урагшилдаг, ахдаг одоо тийм энерги байхгүй юу? Хичнээн ингээд удаан юм шиг санагдчихсэн ч гэсэндээ та ингэж хүсэж байгаа зүйлстэй ингэж юм уу те өөрийнхөө яг энэ ганцаараа ингэж явж байгаа юм жорнидоо ингэж төвчээртэйгээр ингээд итгэл найдвартайгаар ингээд хандаад жорноо үргэлжлүүлээд урагшаа яваад л хахад ямар ч нэг алхамаар ингээд зоригтой хүрээ дахиад алхамаар ингээд үржил шиг нугасаа ингээд орж ирээд мэдрэгдээд ингээд ирнэ явнаа гэдэг тийм байдлаас гарч ирж байна. За ингээд та бүхний маань уншлага болохоор энэ хүртэл байла. Баярлалаа. Баяртай амжилт хүсье.